Байцгаана хүүхдүүдээ эрчим хүчний зохицуулах хороотой хамтран бэлтгэн хүргэдэг эрчим хүчний үнцэн нэвтрүүлгийн маань цоо шинэхэн нэгэн дугаараа хэлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаараар хүүхдүүд та нарт олон эцэг эхчүүдтэй эрчим хүчээ хэмнэж олох сонирхолтой аргуудын талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргэх болно. Ингээд дэлгэцэндээ анхаарлаа хандуулаарай. Манай улсын дийлэнх иргэд өдөр тутмынхаа амьдралдаа эрчим хүчийг хэрэглэдэг. Тэгвэл эрчим хүчний гол их үүсвэр болсон үүрсээр эрчим хүч үйлдвэрлэсний дүнд хүлэмжийн хий ихээр ялгарч байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлсээр л байна. Ийм учраас их дэлхийн иргэн бүр эрчим хүчний үр ашгийг бий болгох олон арга замуудыг мэдж байх хэрэгтэй. Ингэснээр өөр хайл эрчим хүчний зардлаа хэмнэхээс гадна байгаль орчин ирээдүгөө хамгаалах чухал үндсийг тавьж чадна гэсэн үг юм. Тэгвэл эрчим хүчээ хэмнэх тэдгээр арга замуудтай танилцгаая. Нэгдүгээрт хэмнэлттэй чийдэн ашиглах. Хуучны тунгалаг шилтээ уламжлалт чийдэн хэрэглэхээс татгалзаад эрчим хүч хэмнэгч чийдэн хэрэглэдэг болох хэрэгтэй. Гол нь эрчим хүч хэмнэгч жинхэнэ гэрэл хэрэглэх шаардлагатай шүү. Эрчим хүч хэмндэг чийдэн ердийн гэрлээс нэлээд үнэтэй байдаг ч шатлгүйгээр 6-аас 8 дахин удаан хугацаагаар асах чадвартай. Цахилгааныг 3 дахин бага хэрэглэдэг бөгөөд жилд ердийн гэрэлтэй харьцуулахад 170 кВт цаг хүртэл цахилгааныг хэмнэх боломжтой юм. Хоёрдугаарт гэрлээ унтраах. Өрөөнөөс гарахдаа гэрлээ унтрааж сурах хэрэгтэй. Статистик мэдээнээс үзвэл өрхийн эрчим хүчний 30 хүртэлх хувийг хүнгүй, хоосон өрөө гэрэлтүүлэхэд зарцуулдаг. Тэгэхээр хөнгөн өрөөний гэрлийг унтрааснаар ямар их хэмжээний мөнгө хэмнэж болох нь ойлгомжтой шүү дээ. Найзууд та нар аав ээждээ аяг тавг угаагч, угаалгын машин болон хувц цатаагчаа оройн цагаар эрчим хүчний хэрэглээ багассан үед хэрэглэж явахыг сануулаарай. Бас зөвхөн дүүрсэн хонил ашиглаж явахыг сануулаарай заа юу. Ингэж чадвал эрчим хүчээ бас л хэмнэж чадна шүү. Цэгэн гэрэлтүүлэг. Олон чийдэнтэй нэг том гэрлийн бүрхүүлийн оронд ширээний эсвэл ханын чийдэн ашиглаж байх хэрэгтэй. Ширээ ханын гэрэл нь олон чийдэнтэй бүрхүүлээс цахилгаан эрчим хүч хавьгүй бага ашигладаг төдийгүй хэрэглэхэд ч төхөн байдаг. Мөн коридор, угаалгын өрөөнд өндөр лааны тод чийдэн байрлуулах хэрэггүй. Зарим онц шаардлагагүй зүйлсээс татгалзах. Бага оврын хийн зугтай бол цай чанах, хоол халах зэрэгт цахилгаан үрэх шаардлагагүй болно. Мөн онцын шаардлагагүй мөртлөө цахилгааныг баг багаар нь тасралтгүй идэж байдаг олон хэрэгсэл айлуудад байдаг шүү дээ. Тэрнийг цөөлөд үзээрэй. Харин одоо миний хэлэх гэж байгаа эрчим хүч хэмнэх арга бол бидний эрүүл мэндэд маш тустай. Юу вэ гэхээр цахилгаан шат хувийн унаа ашиглахын оронд шатаар явган гарч ажил сургууль руугаа алхаж эсвэл нийтийн тэврээр зарчих хэрэгтэй. Хэрвээ ингэж чадах юм бол эрчим хүчээ хэмнээ зогсохгүй байгаль орчин төдийгүй өөрийнхөө эрүүл мэндэд ч анхаарал тавьж чадна шүү дээ. Техникийн хэрэглээг цөөлөх. Угаалгын машинаар 7 хоногт 2 эсвэл 3 удаа бус харин ганц удаа олон хувцас угааж байх нь ашигтай. Мөн тоос сорогчийн цуглуулагч уутыг тогтмол суллаж байх. Учир нь дүүрэн хогтоо үед тоос сорогч цахилгаан эрчим хүчийг илүү иддэг юм байна шүү. Харин эндүүд улаанаас сайн хадгалдаг болохоор зарим үед эндүүд ч дуусахын өмнө салгачихж байж болно. Ястаа сонирхолтой мэдүүлэгтэй зөвлөгөөнүүд байгаа биз? Харин одоо хүмүүрийн мэдэж явах хэвээр дараагийн зөвлөгөө бол эрчим хүчний хэмнэлийн зэрэглэл. Орчин үеийн техник төхөөрөмжтөр эрчим хүчний хэмнэлийн зэрэглэлийг заавал бичиж тэмдэглэж явах хэвээр шаарддаг болсон. Ийм учраас цахилгаанаар ажилладаг төхөөрөмж худалдаж авахын тулд эхлээд энэхүү зэрэглэлийг нь сонирхоход илүү тэхгүй. Зэрэглэл нь A, B, C, D, E, F, G гэж тэмдэглэгдсэн байдаг. G зэрэглэл нь хамгийн их цахилгаан хэрэглэдэг бол A эсвэл E нэмэх зэрэглэл нь хамгийн бага цахилгаан зарцуулдаг юм байна. Хэрвээ та хайгаад олохгүй бол худалдагчаас нь зөвлөгөө авч болно шүү дээ. Хэмнэлтийн горимоос татгалзах. Зурагтыг хүмүүс гол төлөв удирдлагаар нь унтраан хүлээлтийн горимд нь үлдээдэг. Ингэхэд асаалттай байснаас багч гэлээ цахилгаан эрчим хүч хэрэгэлсэн хэвээрээ л байдаг. Компьютерийн дэлгэцч мөн адил хүлээлтийн
эрчим хүч хэмнэх горимтой байдаг. Энэ горимд байхдаа ч цахилгаан хүч баггүй хэрэгэлсээр л байдаг. Тиймээс гэрээс удаан хугацаагаар гарах гэж байгаа бол зурагтаа ерөнхий унтраалгаар нь унтрааж байх. Компьютерээс удаан хугацаагаар холдох бол дэлгэцэн унтраалгаар нь унтрааж байх хэрэгтэй. Мөн гар утсаа цэнэглэж дуусны дараа цэнэглэгчээ залгуураас заавал салгаж байх хэрэгтэй шүү. Учир нь салгасан ч гэлээ цэнэглэгч нь хоосон ажилласаар л байдаг. Цахилгаан юу л идэж шалив гэж бодож болох ч өдөржин шүнжин залгаатай байгаа цэнэглэгч багваагаар идэж л байдаг. Өнөөдөр интернет модем, IP телевиз гэх мэт зүйлс айл болгонд шахуу байгаа шүү дээ. Иймд гэрээс гарах удаан хугацаанд эзэнгүү үлдээх бол тэр болгоны цахилгаан модем дамжуулагч төхөөрөмжүүдийг гүйцэд унтрааж байх хэрэгтэй юм шүү. Эрчим хүчний хэмнэлт хийж олох олон аргууд байдгийг хүүхдүүд та нар мэдэж авлаа шүү дээ. Өнөөдөр зүгээр л нэг үзээд дуусгахгүйгээр найзууд та нар эрчим хүчний үндсэн нэвтрүүлгээс мэдэж авсан олон хэрэгтэй зүйлсээ өөртөө хөвшүүлж, амьдралдаа хэрэгжүүлж, өдөр бүр дагаж мөрдөж агаарай. Энэ түрээд манай өнөөдрийн нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай хүүхдүүд ээ. Эрчим хүчийг хэмнэж илүү ихийг бүтээцгээе.